Сайн байцгаана Mama Central Group-ийн ээжүүдээ. Би MSM компани маркетингийн ажилтан Уянгойн. Та бүхэндээ Kotex-ийн шинэчлэгдсэн хөлбөрийг танилцуулъя. За, эхнийх нь Kotex White буюу энгийн хэрэглэл, савлгааны хувьд ногоон цэнхэр болж ирсэн байгаа. За, гүйтгүүлийн хувьд чернел ягаан болон ягаан өнгийн савлгаатай болж ирсэн байна. За, White-ийн гурван давуу талыг та бүхэндээ танилцуулъя. Эхнийх нь Secret Hold буюу төвийн шингээгч. За, хоёр дахь нь давхар далууч буюу шингэнийг хажуу тийшээ урсгаас найдвартай хамгаалсан далууч. За, гуравдугаарт агаарын чөлөөтэй нэвтрүүлэх гадаргуутай болж ирсэн байна. За, гүйтгүүлийн хувьд гэвэл бас үндсэн гурван шинжтэй болж ирсэн байгаа. За, эхнийх нь гоёмсог хээтэй гадаргуу нь агаарын чөлөөтэй нэвтрүүлнэ. За, нэмэлт төвийн шингээгч орж ирсэн байна. За, гуравдугаарт гоёмсог дарцсан хээтэй сувгууд нь шингэнийг урагшаа, хойшоо, хажуу тийшээ урсгаас найдвартай хамгаална. За, манай бүтээгдэхүүн химийн болон ариутгалын нэмэлт бодис ороогүйгээрээ бусад хэрэглээс давуу талтай байгаа. Та бүхэн ойролцоог супермаркетаас орж манай бүтээгдэхүүнийг сонгоорой. Анхаарал тавьсанд баярлалаа.